сайн байцгаана уу? Та бүхэнд энэ бүлэний мэнд хүргэе. За өнөөдрийнхэн хичээлийг эхлэе. Эхлээд авралаа дуулчаа тэгээд хичээлээ хэлнэ. Бурхан мөр вэн жолон байдэ бурдэлэ бэ дэрмөө мэнэ хүлүү дамдам замбойна. Магадан нэ дозар гэрэг мантуа бурхан мөр вэн жолон байдэ бурдэлэ бэ Meni öldürdüm o zaman ингээд за чи гэддэгээр үзсэн нэр 39 дугаар үзсэн нэр авчи. За түрүүчийн хичээл дээр чуулганы хоорны байгуулах бүгдээр бол жогсон салдуулах гэдэг ярьдаг. Тэгээд монголоор болохоо тэр чуулганы орно байгуулж өмнөх хоогтууд ингээд чуулганы хоорны яг өөрө бодож үүсгэж байгаа. Тэгээд үүсгэхэд бол хамгийн гол нь за 8000 аслангаар тулсан аслан ширээн дээр өөрийнхөө өмнө нь отруу гэхээр өөрийнхөө энэ хүмсэгний хаалтаас авсар гэсэн үг шүү дээ. Тэгээд яг юм дээр юм агаан дээр. Тэгээд 8 гарслан гараад ирсэн гарслан ширээ байна. Тэндээр одоо өөрийн багш маань ингээд бурхан багш индүрэ заларч байна. Баруун талд нь Майдрингийн олон бодсод баанарын ханд, зүүн талд нь Манзуша бурхан олон бодсод баанарын ханд. За дээд талд нь бол тэр тэгээд анхааран авалгын дамжлагын багш нар. За тэгээд бурхан багшийн доор бол за энэ чуулганы орны одоо хөргөөр бол богод сонх байна. Тэгээд богод сонх. За тэгээд хойроо одоо түүний ган тайруулаад өөрийнхөө багш нарыг яг одоо ном сонсчээсээ өөртөө багш нараа ингээд тайруулаа бод. Тэгээд багш нараа бодоо одоо яг саатж байгаа багш нарыг бол гол бүрэн дээр залгарч байгаа. За нирван дөрвийг үзүүлээд бурхны оронд оодсон багш нар байвал одоо тэрний нэг юм ухаа болон сарн суудлууд дээр ингээд залгарч байна гэж бодож бичлэг нэж. Тэгээд
ислахтаа болохоор хамгийн анх ихлэ багштайгаа уулзчихсэн тэр байдлаараа бодвол санаад их хурдан бууж ир. За тэгээд тэрний га сайхан ингээд яг нэг дарааллаар нь одоо энэ бурхан багш ингээд синти байлаа гэхэд за богдлон байна тийм ээ. Богдлоныхаа синтиний хоёр талаа юм. Ингээд ийм маягаар бодож байна. Тухайн за ерөнхий энэ бол яг бурхан багш юм чуулганы бяцлах ерөнхий нэг дүр зураг хон хүмүүс өөрсдөө яаж бодвол их ингээд амархан бууж болохоор байна. Тэв түүгээр одоо бас бодож бяцлагаж болдог. Багш нар маань үл тэгж айдаг. За миний хувьд бол яг өөрийн одоо хамгийн анх л гаа заасан багш нь бол бурхан багшийн дүрээр залгаж байна гэж боддог. А тэгээд манай нэг чойрын багш байсан. Одоо тэр багш маань уулдарч байгаа юм татсангийн шунда багш байлаа. Тэгээд тэр багшийнхаа бол би одоо манай майдрын гэгэний дүрээр залгарч байна гэж боддог. За мөн одоо энэ ганжуурын багш маань бол одоо миний багштай багшаа болохоор одоо их юм хурц ухаантай учраас манчир бурхны дүрээр бол залгарч байна гэж бодов. Тэгээд одоо надад яг энэ номоид нэрийг ингээ хөтэлсэн. Коллежид ороод бүх номыг ингээ надад хөтэлж өгсөн багш байна. Тэр багш маань богдломын дүрээр ингээ саатж байна. Тэгэхэрхүү маягаар бодно. Тэгээд одоо энэ богдломын доохон далаа багш шиг тэгээд одоо бидний ном авшиг хамгийн их хүрсэн одоо багш байна. Одоо багш байна. Тэгээд одоо миний ингээд олон багш нар байна. Тэр багш нар ингээд нэг үрчлээ ингэж бодоод. За бан одоо юм хайрласан багш нар. Тэгээд мөн зөвхөн түүгээр зөксөхгүй яг надад ингээд ном заас. Ер нь бол дөрвөн үсгнээс дээш одоо ном заасан бол багш л гэж боддог. Тэгэхээр тэр багш нарын бүгд өөрөө яг ингээд байгаа дүрээр нь. За тэр коллеж байхад тэр багш цаан шавараа тэгж одоо ном заалж байгаа. Тэр багш маань тийм одоо чарын нам зааж байгаа. Энэ багш маань ийм ном зааж байгаа гэх тэр багш нарын бүгдийн аль болох одоо анх эхлээл ном уснаас хойлол бүгдийн бодохыг хичээдэг. Тэгээ энд ингээд ямар ч байсан дөр байдлын санаа ингээд залгарч байна гэж боддог. Тэгээ зарим нь бол бүр сайхан ингээд топ. Одоо багш нартайгаа их ойрхон байсан багш нар маш топ ингээд бууж. За ингэж бодоод тэгээд түүний дараагаар бол одоо энэ ядан бурхтууд байгаа тийм ээ. За ядан бурхтуудыг бодно. Жигждийн голлуулаа тэгээд самдун дэмчиг дөнхөр гээд тэгээд бос. Бос. Босоод одоо ядан бурхт маань ингээд сайхан яратал залгарч байна. За түүний доотлолт нь бол мармен зад гэдэг юм аа дивм гараа гэдэг тийм ээ. За мармен зад тэр бүтэе ингээ бурхтууд эдг саатаж байна. За түүний дор бол их хөлөгний бодсод байна гүн самбуу тэр бүтэе гэж гүн самбуу очирваа. Жараас гээд энэ бол одоо бурхан багш ойрын 8 шиг я бодсод байна дүрээр ингээ залгарч байгаа байтал. За эднэр тэгээд мөн одоо нагарж байна асаанга гэдэг юм тэдний зургийн ингээ харсан бол одоо бас тэднийг ингэж байна гэж бодож дүрийг санаж ингэ бодвол бас болж байгаа. За тэгээ түүний гадуур шарваага бардигаа бод юм одоо бодоод. За тэгээ түүний гадна талаар нь бол энэ дараа хоёр дахь одоо ханд дайнсууд хажид голлсон ингээ хамгийн 5 аймгийн одоо хажид. Хаждууд үзэн дүү хязгаар байдаг ханд дайнсууд. За ингээд одоо яг нэг бамбан гэж хурцсан тийм одоо хайж бурхтууд яг тэрнийгаа ингээд тодорхой бодоод тэгээд бусд нь ингээд бүр тойроо сайхан залгарч байна. За тэгээд гадна талаар нь одоо 10 хангал гом чожо лам гомгор намсрааж юмсрын шалш гэдэг ингээд ийм бурхтуудыг энэ 10 хангалуудыг цамб гэдэг ингээд гадна талаар ингээд барцсаа одоо сахихын хэсээр залгарч байна. Ингээд батгаа. Тэгээ энэ бол одоо энэ талдаа нь бол майдрингийн олон байцад бамрын хамт эдлэлт нь болохоор ман зүү шарвархан одоо олон байцад бамрын хамт залгарч байгаа. За дээдлэлт нь бол амжилгын багш нар байдс ч юм уу хайрлсан анхааран бол амжилгын багш нар бол залгарч байна. За мөн гадам гэнэдс өөр нөгөө нямаваа сажиагийн дээдс залгарч байгаа гэж бас бодож бас бослогож болох. Энэ итгэлийн юм дээр байна ингээд нөгөө суур нь учраас ерөнхийд нь ингээд бодож бичлэг бол бас болдог. За ламан жод яг нь тодорхой байдаг тийм ээ. За тэгээд
Энэ гадна талд нь 4 махран ингээ гад. Нуурын гадна тийш наруулаа. Ингээ саадж байна. Буцсаадас их юмс. Тэгээ энэний бүдөр ингээ сайхан яг өмнө. А бид нар бол эхлээд яг энэ номыг одоо үзэж байхдаа энэ чуулганы орныг залах гэдгийг ингээ үзчихээ. Тэгээ багш маань за гэртээ очи яг бодоороо гэдэг байсан. Тэгээ би бол тэр үед оюутан байсан. Тэгээ яг ингээ одоо байгаа айлынхаа галдгаанд нь жоохон тэнд нэг чимээг үлдээ. Тэгээ хаалгаач яг энэ маман нэлээ харж аж ингэж бодож байгаа. Тэр үед бол яг ийм одоо бурхны жогшин бошин бас хуур байсан. Тэгээ боддог. Тэгээ ингэ бодонгод эхлээ ширээгээ бодох гэж буу юм бодно. За ширээгээ бодчихсон алдчихна. Тэгээ аль нэг ширээгээ бодоод тэр ингэ аларсан. Одоо л явханаар саран дэвсэн. Тэгээ өөрийнхөө багш маань яг ингэ бодтой заларч байна гэж. Аа багшийн мөн чанартай тэгсэн мөртлөө бурхан багшийн дөрв байлаа ингэ заларч байна гэж бодог. Тэгээд өөрийнхөө багш нарыг ингэ яг нэг нэгээрээ за тэр багшийн багтай дараа нь би тэр багштай шавар. За энэ тэр багштай шавар чинь мөнгөтлөөс ийм гэдэг ингээд тэг бүгдийн бодоо. Тэгээд дасгадаг байсан. Тэг тэр надад бас хэрэг юу явасан да. Дусагуу жогсон дөө. Тэгээд ингэж бодоод тэгээд бодоод байхаар сүлдээ ингээд ерөнхийд нь нэг ямар ч ихсэн итгэлийг хэлэхэд нэг ингээд бодох юм таа болчиход тэг нэг чигтэй болчиход. Тэгээ зүгт энэ одоо итгэлийн яг бяцлаглыг ингээд хийгээд ирсэн тэр бол маш их тийм дадлаг болгоод бас жоохон хэвш юу яатсан байсан. Оо зуршил болцсон байсан. Тэгээд одоо бяцлал хийхдээ бол ингээд бүр за эхлээ ерөнхийд нь одоо дараагаар нь бүр жаахан дасаад явуул тодруу нарийн бодоо. Тэгээд эн чинь өөрөө юм гэрлийн мөн чанартай байна гэж гэрлийн мөн чанартай. Тэгээд сайхан ингээд бодон сайхан яг ингээд одоо бодтой багш наа маань яг ингээд энийгээл мишээгээ сайхан яг бодтой залурч байгаа гэж бодоо. За ингээд юм бол бүр сайхан. Тэгээд нэг дүр төрхөө бодоод тэгээд тэндээс ингээд тав өнгө ингээд цэцраа өөрлөнг ингээд шингэж байна. За иймэрхүү маягаар бодоо. Тэгэл одоо итгэлийн эхлэндээ. За ингээд итгэлийн эхлэхтэй. За 39 дугаар ууц. За багш тороо итгэм үү гэж. За энэ бол нөгөө өмнөх юуг нь бол яг гол одоо бодож бяцлах ёстой зүйлээсээ шууд ороод ирчихэж байгаа юм. Тэгэхээр өмнөх уншлага нь бол чагжууд үе самжиж дэвшин жоога таамжиж гүсэн дөрөв юм дэмрэлээ таамжиж ийг төвдөр эхэлж байгаа тийм ээ. За ингээд төвдөр одоо эднэр байгаа. Тэгэд энэ маань бол яг эхлэхдээ эхэлж байгаа нь ер нь чуулганы энэ төвдийг нь шууд ингээд уншингуу тань чуулганы хамаа ингээд бодоо. За ингээд чуулганы болчлаа гэж бодож бяцлаж байна. Аа, итгэлийн бяцлал дээр бол бүр яг чуулганы орныг одоо залах юм уншлага нь тустай байдаг. Харин гээд үнжи тадраа хаяас үрийн гэж тустай байна. Тэгээд чуулганы орноо залчихад үнэн сүлд нь одоо чөвжөөрөө зэмжээ дэвшин жоохоо байна. За монголоор бол одоо энэ уул номынхаа ард ингээд би оруулах тустай байсан байлээ. Тухайн үед яг төвдхийн дагаа явцсан чинь. Үнэн. Тэгээд би энэ тусд нь ингээд хэвлэлсэн. За итгэл бол одоо чөгжөөд үсэмжээ гэдгийг орчуулхаа 1103 цагийн хамгад вончлэн нэрснээ лагсан дэрлэг таалалэр дэмүүдэн зурдээ мөн чалра болсон. Маамин дөмөн дөрөм янган номын зовцос гарахын орон болсон хамгад тогтон ховргоо дэнгэтэн мачад ятуулэг. Ондөслөө гайсэлдэ төгөлсөвт дээд лам ногодан итгэмөө. Багыштор итгэмөө гэдэг. За ингээд очирч байгаа. За ингээд очирч байгаа. Яг энэ хэсгээ айс нь одоо юу юм байна гэж ойлгох нь шүү. За тэгээ багш тараа итэг юм уу хэмээн голонтой уншиж аршаан бууж ариусгах бодлыг эслэхнаа. За дүзээ бивчин гэм юм аа гэдээ одоо төвдөр үйл багш нар ингээд хэлдэг. Дүзээ бивчин гэм юм. Монголдоор орчуулхад аршаан бууж ариусгах бяцлал гэсэн. За энийг ингээд бодох юмсан. За чуулганы орны голлогч бурхан багш болон бодтой ба дамжилгын багш нарын лагшны хөв бүдээс солонгон шил наранд гэмбах үед солонгорсон гэрэл цэцрэх мэт таван өнгийн гэрэллүүгээсэл аршаан үргэлжлэн бууж өөр бусад хамаг амтны бие сэтгэлд замбагны нүх тэргүүтэй шар усны нүх бүдээр дотгош орсноо бие маань аршаанаар дүүрээ тэргүүшгүүгээ сураасан хэлэнц түгтэр тангараг самар доройдсон гэм мөн бол бүгд
болон ялангуяа цог төгөлдөр багшид эс сүжиглсэн, багшинг нь доромжилсан, зарилгийг нь жирдсэн, сэтгэлийг нь хямруулсан, муу шааж басамжилсан тэргүүтэн довчлбол багшид тулгуурлаж үлдсэн нүгэл хэлэн зөвхөн утаа дортогны байдлаар эхтний үуд болон шар усны нөхсөвөөр гадагшлан гарснаа би яривч гэгэн томлог гэрлийн мон чанартай боллоо гэж бодлоо. За багш төр итгэмүү гэдэг нь ингээ уншихад чуулганы ярмын гол байгаа бурхан багш төр бүгд тэр чуулганы ярмаас ингээ 5 он ингээл цэцэрнэ гэж. Тэгээд одоо ийм ус сайхан цэвэрхэн шилэнд хийгээд нарны гэрэлд ингээ хятгана уу гэхдээ нь болохоор нэг юм солонгороод тийм нэг туяа цэцэрсэн ийм байдал үүсгэв. Яг тэрэн шиг тэр цацарч байгаа гэрэл нэгээ 5 өнгийн гэрэл цацраа. Тэгээд өөрийн бий рүү гэж. За бий рүү ингээ шавхтаа замбагны нөх гэдэг нь энэ нэг хэлдэг тийм ээ. Хүүхдийн одоо зулаа бол ингээ нөгөө юу байдаг. Зөөл. Тэ энэг бол замбагны нөх гэж хэлдэг. Энэ замбагны нөх гэр голлоо. За тэгээд бусад одоо бий ингээ шар усаар юм. Тэр 5 өнгийн гэрэл цацрангуудаа ингээ өөрийн бий рүү ингээ шингэж яаг. Тэгээ шингэхэд за биний одоо тэргүүшгүүгээс хураасан. Тэргүүшгүү гэхээр бүр одоо кичнээж төрөл байдаг юм. Одоо энэ орчин төрөл барьцснаас хашихгүй ба. Энэ орчлоо хорвоо гэдэг чинь өөрөөр хэлбэл төсөл гэж хязгаар байхгүй. Тэгээл энэ орчлон төрөл барьцснаас хахгүй ба одоо тэргүүшгүүгээс ингээд хураачсан хилэнц төвтгөл бүгд. Ингээд биеийн дотор ямар байдалтай байх вэ гэхээр утаа, дотоо, хөө, хар гэрлийн байдалтайгаар ингээд биед байж гэнэ гэж байна. За тэгэнгүүт нөгөө буусан одоо бурхан багшаас ингээд цацарсан 5 өнгийн харшаа 5 өнгийн ингээд гэрэл цацраад тэгээд тэр нь харшааны одоо байдалтайгаар ингээд хөрийн одоо бие рүү замбааны нөхдөрөө тэг ингээд бие рүү ингээд шингэнүүд харшаан нь за дээрээс доош нь ингээд хөөр гэж ингээд толгойн оройноос ингээд доош нь хөө. Савн дээр нэг ус хийхээр ингээд бохор мохрэнд доош нь ингээ хөөгөө яддаг шиг ингээ дээрээс нь доош ингээ хөө. Тэгээд нөгөө бие дотор байгаа эхлэнц төвтгэрий чинь хамрын нүх тэр эргэтний үүд гэхээр хамрын нүх чих ам за хүүсний нүх тэгээд түнжингийн гарддаг нүхсүү мөн шар усны нүх энэ бүгдийг ингээ доош нь хөөнгүү ингээ гадагш нь ингээ нөхөрдүүлэг чи хамрын нүх байр нүдээр за жишээлэр ингээ доош нь хар удаа дортог гооны байдалтай ингээ биеэс хөөж гаргаж ингээ доош нь хөөж явсаар байна. За ингээ хөлийн ул уртл нөгөө харшаа маань ингээ хөөг бүгдээр ариусна гэж. За ингээж ариусж байна. Бодож бясалгаа. Ялангуяа тэгээ би ингээ сайхан хөөгөөд одоо би ингээ харшаанаар дүүрнэ гэж хэлж. За тэгээд ялангуяа за энэ дээр байна. Хураасан хилэнц түүтгэр хилэнц түүтгэрхээр одоо муу сэтгэлээр өдөөгдсөн тэр өдөөгдөж хураасан хар буруу сонсон зүйлүүдийг болохоор хилэнц түүтгэр. За хилэнц гэхээр 10 харна. Түүтгэр гэхээр энэ дэр одоо нисмансын түүтгэр, итгэтгөөний түүтгэрээс улбаатай тэрнийг хэлж. За тангараг сангаар гэхээр сахил сангаар аваад оройтуулаад одоо тэндээ гим гаргасан ч гэдэг юм уу тэрнийг хэлж. Ба ялангуяа одоо бам ман авчгаад нөгөө бангийнхаа эн техник уншаа гэсэн уншаа гэж байдаг юм. Гэх юм бол нөө бас тангараг алдсан гэж үзэх гэдэг. За тангараг замбаатар байсан гим өнөөд бүгд за болон ялангуяа цог төгөлдөр багшид одоо өөрийнхөө багшид тийм ээ эс сүжиглсэн. За биеийг нь одоо доромжилсан манай багшийн би яа муу ч гэдэг юм одоо тийм ч гэдэг юм ингээ би ихтний муу гэлсэн. Зарилгийг нь жирдсэн одоо за тийм зүйл хийгээрээ ингээрээ гэдэг хэлсэн зарилэг байвал тэр нь хийгээгүй бол одоо жирдсэн. За сэтгэлийг нь хямруулсан. Аа за муус шааж басамжилсан гэж. Аа манай багш эрдэмч гэж одоо юу ах вэ гэдэг юм уу? Ийм байга. Ингээ басамжилсан тэргүүт нь довчлох юм бол багшид тулгуурлаад хураасан тэр бүх хилэнц нүгэл утаа дортгоны байдлаар биеийн одоо тэр эргэтний үүн дээр ингээ гадагшаа гараа. Тэгээ бие маа сайхан ариуслаа. Ариусаад нөгөө оо бурхны дээр айдсаж байгаа юм шиг сайн шин ингээд би бүгд дүүрээ. Тэгээ тов тунгалаа сайхан гэрлийн юм чанартай боллоо.
За ингэж бодно. За үний зэрэгцээ. За ингэж бодохын зэрэгцээ. Нас буйн дэлгэрч, иш омдын хамаг эрдэн маргажж, ялангуяа цог төгөлдөр багшийн лагшин зэрлэг таан нэгдэн үйлслүүгээс аттестэд бүхэн өөр бусад хамаг амтны бие сэтгэлд оршоод цог төгөлдөр багшийн амралдар багтлаа хэмээн сүжиглэв. Үн бислэгна гэдэг маань нэ жаахан тухтай. Удаан ингэ тогтож бислэгаараа гэж. За тэр цацарч байгаа гэрэл маань ингээд өөрийгөө тойруулаад нөгөө ээж аав хамаг амтны төрүүлж утсан байгаа шүү дээ. Тэгэхээр тэр цацарч байгаа гэрэл маань зөвхөн өөрт биш тэнд байгаа бүх амтнд ч гэсэн тусаад яг адилхан одоо тэр ариусч яана гэж бодох. Тэгээд сайхан өөрийн нас маань урцлаа, буян маань дэлгэрлээ. За иш онлын одоо эрдэм ингээд бүр төрж байна. Ялангуяа багшийн лагшин зарлаг таалал эрдэм үйлс бүгд одоо ингээд надад тэр адис чанга бүгд надад шингэлээ. Тэгээд багшийн хаан авралдар багтлаа гэж бодоо. За лама гэдэг нь. За лама гэдэг бол одоо төвдөр бол ламаалаж авсууч гэж байна тийм ээ. Тэгэхээр тэрийг бол лама гэхээр ер нь төвдөг. За санскритаар гүрү химихийн одоо төлөөний үг гэж. За төлөөний үг гэдэг нь бол цаад нөгөө лама гэдэг үг нь язгуур гэсэн үг дээ. Санскрит угаар бол язгуур гэсэн үг. Ба за хүнд гэсэн утга илэрхийлнэ. Лама гэдэг бол санскритаар гүрү гэж хэл. За төвдөр лама монголоор болохоор ер нь дээд ханц шиг гэсэн утгатай юм л. За тэгээ ерөнхий утга нь яг ямар хүнд гэсэн утгатай нэ. За яагаад? Тэгэхээр учир нь иш онлын эрдмийн чуулга нар баялаг зарилгын арчгыг хэмжээлшгүй тул жинтэй. Багш гэдэг нь иш онлын эрдэм бол одоо ариун хязгаар. Тийм болохоор одоо тэр хэлж байгаа, ярьж байгаа, багшийн айдж байгаа тэр зарилгын арч гэдэг нь хэмжээлшгүй юм аа. За багшаасаа нэг үг сонсоход л одоо тэр зөвхөн жинтэй тусдаг гэж. Яг нэг илтгэл байдаг л да ингээд ном үзэл ойлгохгүй болохоор ингээд багшаас асуугаад юм уу багшаа дайлтгаад юм уу багшийн хэлж өгсөн зүгээр шууд л сүнг гэдэг ингээд яг нэг тэр нэг сэтгэл юм ухарт оюу ухааны ой тань зүгээр шууд бууж идэв. За лам багшад мөн лам багшад одоо туслах хорлохын алин үйлсэн бүгд бол сайн муу ба муугийн үр дагавар бол хүнд зэрэг олон утганд орно гэж. Тэр багш гэдэг манай бол ер нь хүнд гэсэн. За тус үлдээ багшийнхаа зарилгын ачааг дагаад багшийг дагах юм бол тэр тус эрдэм нь хязгаар байхгүй. Бусдаас бүр илүү жинтэй тус. За мөн нөгөөдхийнхаа яг эсрэг. Багшийн зарилгыг дагахгүй байх юм уу? Багшийнхаа үл тоомсрлох гэдэг юм. Ингээд нэг жаахан багшид тулгуурлаад янз бүрийн буруу нүгэлт нэр хийх юм бол тэрний унал нь бол тэр хэрэг маш их хүнд тусдаг гэж. Тийм болохоор тус хүргэсэн ч бай, хорог хүргэсэн ч бай, аль аль нь хүнд тусдаг юм аа. За тэр утга санааг нь энд яар гаргаж байгаа шүү гэж хэлж. За аврал одуулах гэдэг нь. За бид нэр итгэмүү гэдэг маань ер нь аврал одуулж байгаа. За зарим нь бол одоо янз янз зэр орчуулсан байна. Багш дор итгэмүү гэдэг орчуулдаг. Зарим нь болохоор багш дор аврал одуулмуу. За зарим нь бол багш дор мөргөмүү гэдэг орчуулсан ч. Тэгээ энэ мөргмүү гэх аврал одуулмүү гэх итгэмүү гэх юусэн нэг утгатай. За яг ерөнхий утгаар нь бол аврал одуулах гэж хэлдэг. Аврал одуулна гэхээр аврал гуйгаад байгаа. Аврал ирэлцээ. За аврал одуулах гэдэг нь санскритаар бол гачаами гэж хэлдэг. Та бүхэн дэр нэг төвд бодгаяд очингууд бодис уурганы тэнд очихаар ингээд гачаами гэх тэр суурганы тэнд ингээд тэр уншаад төвдөр одоо санскритаар уншиж байгаа. За гачами гэсэн үг. За монголоор болохоор одогтон гэсэн утгатай. За жишээ нь гемт хэрэгтэй цаазлуулахар болоход хүч чадал нэрх мэдлэлтэй хэн нэгэн төшинлэлийг хармагт дарын төвний өмнө гүйж очоод ажиг сэжиггүй өдөг сөхрөн хөлнөөс нь зурж үршэл гоглуугаа хайдал бидэж чухал дэдийн өлмийн дор дарын шахцалтан шахцалтан очоод аврал имейлд нь багтах хэрэгтэй учраас итгэл боيو аврал одуулах гэж хэлээд байгаа маа гэж. За аврал одуулна гэдэг нь гачаам явал гэсэн одохтон гэсэн. Хаашаага явах гэж байгаа гэхээр жишээ энэ дээр гаргаж. Одоо гимт хэрэгтэй хүн нэг цаазын базар ингээ очино гэхэд амиа аврахын тулд одоо их мэдлэлтэй яг намааг нэг амиг минь аварчих
ирэх мэдлэлтэй эргэтэн дарахтан тийм чадлтай хүн хэн байна? Тэрний харсан бол түүний дараа гүйж чадвар тэр ичид зовх юм байхгүйгаа хөлнөөс нь дураад миний амийг аваач хэ гэдэгтэй адилхан бид бол энэ гурван муузын амийн зовлонгоор ингээ нэрвэдэж байгаа энэ нэрвэдэж байгаа үүнээс гарах юм бол жухуг дээд гурваас авралгүй ч ажиг сажиггүй одоо чин хүн шахцалтан гэдэг маань бол бүр одоо даруй бүр ингээ сэтгэлийн нэг хүсэл зоригоо маш их шамдаад одоо аврал ирэлцэж байгаа маа гэж. За ингээд чухал дэдээс аврал ирэлцснээр чухал дэдийн авралд очиж байгаа учраас орж байгаа учраас аврал бод юу л. За миний одоо итгэл шүтэн болж байгаа учраас итгэл одоо мод юм уу? Би одоо танд итгэж байна. Танд аврал намайг аваач өршөгөөч гэсэн ийм л утга санаа. Аа жилийнс хэлэх сум хийд армаа яваад намайг шалгах чинь бүгдөө аврал одуулж. За ийм юм шүү гэж. За бас сансгритер. За аврал одуулах гэдгийг арайныг өөрөөр нь хэлдэг гэж. Шарана гэж хэлнэ. За энэ нь болохоор монголоор хүмүгдүшг уу юу шүтэнэ эндүрлэг шүт гэсэн утга та. За тэрэн дэрсүүдийнхэн бол бас өөрсдийн авралын орон эсрэг махашуваар эдрэгүүд нь авралаад гэвч тэдгээр аврагч нь аюул бүхнээс гэтлээгүй тул хизээд орчлонгийн орон дунахын цаг аврагдхуун аврагчлуугаас сэлт бүгд унаа. Үлгэрлвэс өмөг дүшиг батгуу дорой нэг нэг шүтсэн дэг байдал. За шарана гэдэг маань бол ара өмөг дүшиг гэсэн утгатай. А дараас чинь яг ингээ өмөг ба дүшээд байж байна. За тэгээ яагаад тэгж байгаа юм гэхээр за тэрсүүдийн бусад одоо шашныхан бол зарим нь эсрэг дэнгэрийг шүтэж байна тийм ээ цан дэнгэр биш шүү. Атаман махашвараа тэнгэрч гэдэг юм. Зарим нь Иесус тэгээд ингэж шүтэж авралаа даах. А тэгтэл яг тэрдгээр одоо тэнгэрүүд маань ингэ ертөнцөөс гэтлээ төгс гэрэлэг болсон нөхөр холоог баг. Холоог учраас хизээ нэгэн цагт энэ орчлонгийн горон дахиад бас яг биднэртэй айдлах унаа л гэж. Тэгээ унах үед нөгөө авралын орон болоод байсан. Аврагч аврагдхуун болж одоо шүтэж исэн бид нэр яг хамтал энэ орчлонгийн оронд байна. Яагаад гэхээр авралынх нь өмнө төшөв дараа. Инги маш ингээр хэлэх юм бол тэр сууж байгаа суудлын батгүй байсан учраас гэсэн нэг нугаа суудлаа нураал унахтай байдлаа гэсэн утга санаа гэж. Харин бидний авралын орон нь баттай өмнө төшөв болох тул хизээж унах хүчрэггүй хурамгүй учраас итгэж болох учраас итгэл хэмээн гэж нэрлэж байгаа. За бидний одоо шүтээд байгаа бурхан ном хураг гурав ба өөрөө төгс гээрсэн орчлонгийн аюулаас гитэлсэн учраас өмнө баттай юм төшөө болж байгаа. А хизээч хурам уу байхгүй. Одоо бидний хурах тийм хурам уу байхгүй учраас итгэмэл гэж нэрлэж байгаа шүү. Өөгч. За бурхан дор итгэмүү хэмээн уншихын үйс. За бурхан жохог дээдээс Аршаан боо жариусах бодлыг дээр илүүгээ адил бяцлагна. Өмнө нөгөө багш дөр итгэн мөнхөд ингэ цацраад яг над ингээд тусч яаг. Тусаад бүх биеийг ариусгах чинь яг тэрэн шиг адилхан байна. За ялангуяа түүнчлэн эргэсэд юм. Түүнчлэн эргэсэд гэхээр бурхныг хэлж байгаа шүү. Лагшнаас муу сэтгэлээр цусгаар хийгээ суврал ирдсэн зэрэг дочлог бол бурхан толгуурсан хамаг нүгэл хэлнэ. Одоо дортгоны байдлаар эхтний үдээр гээд. За энэ дээр бол ингээд төвдөгтэй юм байна яг хураацсан байсан. Тэгэхээр би энэ хаалтан дотор ингээд эхтний үд гэхээр энэ шаруусны нөхсүүгээр ингээд гадагшлан гараад тэгээ би хэл сэтгэл одоо ариус гэрлийн мөн чанартаа болно гэж бодно. За тэргүүтэн хийгээд бурхан жохон дэдийн аврал дээр батлаа хэмээн сүжиглээ. За ерөнхий одоо тэр ингээд хэлэнцүүдээр мань ариус жана гэдэг бодол нь адил. Яг бурхан дор итгэм үхэхэд ялангуяа бурхан тулгуурлаад хураасан нүглүүд ариусч юм гэж байна. Бурханы ягшингаас цус гаргасан, бурханы хөрөг дээгүүр хараасан, гişгсэн, одоо муу хэлсэн, суврэг эдсэн дэргүүд энэ нүглүүд нь ариуслаа гэж байна. За тэгээ бурхан жохгүй дээд энэ одоо батлаа гэж байна. За бурхан химийнх нь за бурхан гэдэг чи яг ямар утгатай үг вэ гэхээр сансгритер бол буддаа гэсэн үг. За самгад хэлнээс гаралтай харанхуу арилсан, гэгээ дэлгэрсэн гэсэн
гэсэн хоёр утга таа гэж хэлж. Сайн секретер бол бодот таа гэж хэлж. Төвдөр санаж яа. Монголоор болохоор бурхан гэдэг. Тэгээд энэ бодотаа гэдгийг бол яагаад бурхан болсон гэхээр бурханы шин Монгол дэлгэрлэхдээ 3 удаа дэлгэрсэн. Эхний дэлгэрэлт бол одоо сог дуугараар дамжаад шууд энд ихээс Монгол дэлгэрсэн гэж үздэг. Тэгээд Монгол дэлгэрэхэд тэр бурхан бодотаа гэдэг үү одоо санскрит хэлний дараалж ирсэн юм хоёр ди үсэг ба шүү дээ. Энд ди болохоор ирээ байгаар дуудагдах тохиолдол байсан гинэ. Тэгээд эн чинь бол яг санскрит дээр одоо нөгөө галгилж өчих юм бол будха гэж байдаг. Будха хоёр ди тэг хадталтаа ээжтэй ха. За тэгэнгүүт энэ хоёр ди нь одоо ирээ байгаар дуудагдах тохиолдол байдаг. Тэгээд буддаа гэдэг нь буха болоо. Тэгээд монголчилж одоо дуудагцаа бурхан болоо. Бурхан гэдэг бол одоо буддаа гэсэн санскрит үг нь монголчлсон дуудлага. За төвдөр санж. Тэгээ санжа гэдэг нь бол одоо сангваж ява гэсэн хоёр үгний нийлэл. Сангва гэдэг нь болохоор харамху харилсан гэсэн. Жава гэхэрэг гэгээд илэрсэн. Ийм хоёр утгыг хэлэр. Учир нь юуны харамху харилсан гэхээр хоёр түүтгэрийн авиаслуугаас хэл муу сэтгэл арилсан гэж. За мэдгэтхэн тэгэхээр харанхуй харилсан гэдэг маань дээр хоёр түүтгэрийн одоо харанхуй харилсан. За дэлгэрсэн гэгээ мэдгэтхүүн бүхнийг төвгүй мэдэх бэлэг бэлгийн гэгээ дэлгэрсэн хэмээ тус тусд нь номлогд төвдүүдийн ухаа мохоо тул сайн ойлгож чадахгүй бодгцож орчуулагчид хоёр үгийн нэг дуудлага болгон санжаа хэмээ төвдрө хөрвүүлсэн гэж альтжээ гэж. Сангва жава гэсэн ийм хоёр үгийн нийлүүлэл санжаа гэж. Тэгээ тэрнийг тайлбарлаж байна л да. Сама гэдэг нь бол хоёр төвтгэрийн хилэн сүмэглийг бол аримсгаж арилгасан. Мөнхгийн ханхуу уг мөрөөр юрч байлгасан. Гэгээд илэрсэн гэхээр одоо бүх эрдэмч чадлыг нь төгс эзэмшээд бэлэг бэлгийн гэгээд илэрсэн юм аа. Тэгээ энэ хоёрыг тус тусд нь хэлэхээр бас ойлгох жоохон төвхтэй байж магадгүй учраас нийлүүлээд нэг болго санджаа гэж хэлчихсэн юм аа гэж. Тэр юм уу? Тэгэхээр бурхан гэдэг маань бол яг юу гэсэн утгатай байна вэ? Яг энэ бурхан гэдэг үгний иш үндэс одоо их сургалж уу гарална яг энэ ихтгэл дотор байгаа энэ нь. Энээс иш татаж одоо бол. Тэгээ энийг бол одоо бүр их тийм юу ойлгох хэрэгтэй гэдэг. Зөв ойлгох. Тэгэхгүй бол одоо бурханы хуу Есүс, бурхан Тэнгэр Аллах гэдэг бурхан гэдэг үг бүх юм хэрэгэлдэг болсон. Аа яг уг чанар нь бол бурхан гэдэг чинь боддоал гэсэн. Төгс гэж ярьсан. Тэгтэл нөгөө бурхны хүү Есүс гэхээр одоо тэрэндээ бол таарахгүй болчихж байгаа юм утга юм. Аа тэгэхээр энэнийг ялгаж сулгаж ойлгохгүй болохоор бид нэг оюутнуудын дунд нэг зохион бичлэг хийгээл. За та бурхны шинийг юу гэж боддог вэ? Одоо бурхны шин миний бодлоо гэдэг зохион бичлэг хийе гэдэг. Тэгсэн чинь дэн дээр ингэж хэлсэн. За ингээд бурхны шин бол ийм юм гэж хэлсэн. Бурханд бол одоо хай гурван хүүхэд байдаг. Тэгээ тэр нь бол Есүс. Аллах гих мэтэр ингэдэг нэг оюутан одоо битсэн байсан. Тэгэд энэ бол юу яаж яана вэ гэхээр энэ бурхан гэдэг үг яг язгуурын мэдхгүй байсан юм нөгөө төөргөдөл үүсдэг юм. Үүссэн байна. Тэгэхээр язгуурнууд яг үүсэн төгс гэвэрс. Энийг яг одоо яг илтгэж чадах нь энэ бурхны шишний одоо төгс гэвэрс бодлууд л яг энэ утгад тохирч байгаа. За ийм утгатай шүү гэж хэлж байна. За номдор итгэмүү хэмээхийн үйсд өмнө залран буй авралын орны ботногуудаас аршаан бууж ариусгүй бөгөөд ялангуяа бид өөр өөрсдийнхөө их гүлгний хүм хэмээн өөр өөрсдийгөө их гүлгний хэм гэмээн үйлгэх шалтгаанаас үүдэж баг гүлгний дорд үзэх тэргүүтэн дэдийн намыг дэвтсэн хүм зэрлгийг арилдсан барьцаасан хазгаа газар нүцгэн тавьсан зэрэг ном жохов дэдэд тулгуурлсан хамаг хилэнс төвтгэр. За химик тэргүүд ингээд шууд хураачиж байгаа. Төвтгтэр юм бол яг юм байсан. За тэр ингээд шар усны нөхөр гадагш ангараа би хил сэтгэл ариуслаа. Тэгээд би маань сайхан гэрлийн юм чамартаа боллоо гэж бод. За тэргүүдэн болон ном жохов дэдийн аврал дор багтлаа. Химээс ус юм бислэгнаа гэж хэлж. За ном дор итэг мөн гэхэд бол одоо чулууны орны тэр нөгөө өөр өөрсдийн өмнө эрдний шинэндээ бат өөр өөрсдийн зарилгын батуд байна гэсэн ш. Тэрнээс ингээд гэрэл цэцраад тэгээд өөрлөв ингээд орж яана.
Tabii ki sitede yemen ayıksak çene. Yalan goya, hatta bitmeyen gibi uğur uğur sitede. Bir hiç ikolik ne işersin diye. Bir hiç hatta tiyim, montak edin gibi batıcı diye men diye. Diye gibi uğurum şu dedi. Ve bakalım ne ne yapar o, bakalım ne yapacak diye. Niye mayların gibi, alık çalık uzil be. Çünkü tir uzil, iyi ayıksak çene. Dedi ne mi dedi? Her tiyim gidik için, yürün o dedi ne mi dedi? Nugul var pekiz. Дээд энэ мал дэвтсэн нүгэл үл ерөөсөн мэдхэд их гэцүү их нарийн зүйл байдаг гэж. Ган гүрний хэлсний тоотоо адилхан суврах эвдснээс дээд энэ номын нэг одоо үгийг төвчхийн нүгэл илүү гэж хэлдэг байна. Тэгэхээр энэ дээд энэ ном энэ баг гүлийнх нь аа эднэр одоо яах вэ гэдэг ч юм. Ингиж үцхээр тэр дээд энэ номыг төвтсөн болчихж байгаа гэж. За энэ ном нь илүү тэр ном нь дутуу гэдэг юм. Энэ чинь дээд энэ номыг төвтсөн нүгэлд ордог юм. Тэгэхээр энэ нүгэл ариусч байгаа гэж байна. За эрхэм зэрлэгийг арилдсан. За барьцаалсан, хазгаа газар нутсан тавьсан одоо баримтдаггүй ингээд тавих. Товчлох юм бол ном жохгодээд тулгуурлаад хураачихсан хилэнс нүгэл бүгд ариусч байгаа гэж бодох юм аа гэж. За ном хэмээх нь дарма буюу барих гэсэн утга. Санскритээр бол дарма гэсэн үг. Дахрама гэж зарим нь одоо тохиол өгнө юм бол дама гэж хэлдэг. За ном гэдэг маань юу? Санскритээр дарма төвдөр чай монголоор ном гэж хэлж гисэн утгатай. За яагаад ингэж барих гэж хэлж байгаа гэхээр аврал одуулахыг нэн ариун үйлснээр гурван муу заяанд унахаас барьж татаад аварна гэж хэлж байгаа. За ингэж аврал одуулах тэргүүтэй энэ бурхны одоо уншлог номыг ингэ үйлснээр гурван муу заяанд ингэж за хавцал руу юм унах гэж байхад татаад хүнийг авардагтай адилхан гурван муу заяанд унах тийм нүгэл хилэнцтэй одоо байх юм тэндээс ингээд татаж аварна гэж хэлж байна. За үүлийн үрийг ойлгож авах гэхэн ухааныг ясчлан үйлснэр бол богины чуулганыг огоот хураах буюу барих тэргүүд нь эрдэн бүхэнд холбон ойлгож болно гэж хэлж байна. За бурхны номыг үзснэр бол одоо үүлийн үрийг таньж мэдэрч байна. Үүлийн үрийг таньж мэдрээд ирэхээр зөв буруугаа ойлгож ингэж болохгүй юм байна. Ийм сайн үйл хийх юм байна гэдэг ингээд ойлгоод ирнэ. За ингээд ойлгоод ирэхэд богины үүлийг хийгээд буян хураах. Тэгэхээр энэ буян хураагаад эрдэн мэдлэгийг одоо бид нэр оюун ухаандаа бариад байнад. Тэгэхээр энэ барих гэдэг утга нь. За буяныг бид нэр хурааж яах гэдэг нь буяны одоо төгс хурааж. Тэгэхээр энэ номон тулгуурлаад бид нүглээ хариусгаж. Буяны хурааж. Тэгээ улам цаашлаад эрдэн мэдлэгийг хурааж хоригдлуулж одоо ингэ оюун ухаандаа барьж тогтоосоор яваад гэгээрлийг олно. Тэгэхээр ингээ гэгээрлийг олно. Зөв одоо хүм аюу ухаан хөгжнө гэдэг нь муу заяанд унах муу үйл хийхгүй. За хэрвээ одоо муу заяаны үйл хийсэн байх юм бол энэ ном үзснээр түүнээс нь татаж авч аварч байгаа. За ийм утгатай гэж хэлж. За энэ дөрөв ихлээ явчих да тийх үү. Бас нэг юугаа бодоод. За хуурга дөр итгэм үү химийн үйсд бодсод ба шарваага бардигаа бүтэргүүтэн хуурга бүдээс бол аршаан бууж ариусгах ба ялангуяа хутга туургуудыг үтгсэн, эвдрэл зүйлсэн, амиглан гадуурхсан, хуургын эд эдэнээ завссан зэрэг игэл ба хутга туургуудад тунгуурсан хамаг хилэнц түнтгэр утаа дотгоны байдлаар эргэтний үүд болон шар усны нүх сүгээр гадагш гарч бие хий сэтгэл ариус гэрлийн мөн чанартай боллоо химээх тэргүүд нь хийгээд ялангуяа хуургаж бүдээдийн аврал дээр багтуу хэмээн сүжиглэж бяцлаа. За гиндэн лаж авсууч юм аа юм Монголоор бол одоо хуурга дөр гэдэг мөн их үед бол бардига бод тэргүүтэй одоо тэр бардига бод шарваага бац банар тэргүүтэй хуургуудаас ингээ гэрэл цэцраа өөрөө ингээ шингэж байна. За ингээ шингэхтэй а ялангуяа одоо хуургуудад томруулсан нөлөө нэрвэж хутга туургууд гэж. За гүтгэх оо тэр одоо ямар эрдэм чадалтай байх үү гэж гэдэг юм бол улаан цанг гүжилт. За хуургуудын хооронд нэвийн энэ алдагдвал амирхан гадуурхах тийм ээ тэднийх нь биднийх нь гэдэг чинь. За тэгээ хуургын эдийг эд эдэнээс ш. Ер нь бол хуургын эд их хүнд хийдэг юм. Завссан. За игэл ба гэж. За игэл гэхээр игэл хуурга гэж үг хэлэх үү гэхээр нөгөө гэгэрлийн зам мөр таван зам мөр байгаа. Тэр таван зам мөрийн эхний хоёр зам мөрөөр гурав дахь зам мөрд хүрээгөө одоо хуургуудыг үлэглэж хэлж. Хутгах гэхээр
Тэр хоосон жанрын ухааныг омоод 3 дахь зам мөрдөөрөө хоосон жанрын ухааныг онсон хургуудыг бол хутгт хургууд гэж хэлж байна. За тэргүүтэн. Тэгэл ингээд хутгтд одоо тулгуурсан хэлэн зүтгүүд одоо ямар л нүүл байдгийг тэр бүгд ингээд хариусаад одоо татгын байдлаар биеэс харлаа. Тэгээд би маань сайхан хариусч хургын одоо аврал дээр багтлаа гэж байна. За хуврал гэдэг нь бол сансгритээр сангаа сангаха гэсэн үг нэ. Намуу сангаа гэж хэлдэг тийм ээ. Сангаа гэсэн үг ээ. За гэдэг гин төлөөний үг байж гэнэ. Язгуур. За түүнийг магадлан тайлбас. Тэр сангаа гэдэг нь яг ямар утгатай юм бэ? Цааш нь ингээ магадлаа тэр санскритийн хөөгд үзэхэд самаа гэдэг нь үнэхээр арим гэсэн үг. Хоёр үгний бас нийлэмэл байна ш. Гохоо гэдэг нь болохоор сан гэсэн. Гэх хоёр үгний нийлбэл нийлбэр үнэхээр ариуны сан гэсэн. За мөн самаа гэдэг нь үнэхээр ариун, гахнаа гэдэг нь чуулган гэсэн утга нь чор. За урдх нь гэхээр тэр гахаа самаая гэсэн. Самаая гохоо гэсэн байх нь штэ. За тэр нь ямар утгатай юм гэхээр өөрийн муу сэтгэлийн нэн ариусах эрдмийн хувь бүгд дүүргэчлэн төрхийн учир үнэхээр ариуны сан гэж. Муу сэтгэл ариусаа эрдэмийн ингээд төржиж байгаа учраас үнэхээр ариуны сан өмнө гэсэн. За удаах нь гэхээр тэр самаа гахана гэдэг. Эхнийх нь болохоор гохоо, дараагийнх нь болохоор гахаа гэсэн хоёр утга илэрхийлээд. За тэрний нэг хэлж. Удаах нь буян мэдлэг тарайлингийн дээд газар болох тул үнэхээр ариун чуулган гэж. Чуулган гэдэг маань одоо тарайлингийн газар дээр бол ингээд тариа үр тариа аврага сайхан бүх юм ингээд цогцолдогтой адилхан. Бидний хоёрын хонд бол одоо ингээд буян мэдлэг ийм тарайлан болно. Буйны тарайлан болж байгаа учраас үнэхээр ариун чуулган гэж нэрлэж байгаа юм аа гэж. За ийм утгатай шүү. Тэгээд эднэрийг бас сайн ахтаж үзээ. Ахтаж байгаа гэж хэлж. За өнөөдрийн хичээл ингэ өндөрлөе тоо. Тэгээд та бүхэн гэртээ бас өмнөө сайн татж хараад дахин дахин хараараа яг эднэрийг ингэ бас хараад өчгөө. Битэлийн онш баслгаж хэрэгтэй. Нөгөө талаар эндээс одоо Будда, Бурхан гэдэг юм учиртай юм, Ном гэдэг юм уу, Лама гэж үгсүү юм, одоо Хуур гэж үгсүү юм. Үгийнх нь язгуур байж байна. Тэгээд түүнийх нь утгын тайлбар. Энэгээр ингээд суул тулгуурлаад энэ суур ойлголт авчиж байгаа. Тэгэхээр яг энэ дээр одоо тулгуурлах юм. Бурхны шин гэдэг ингээд ойлгож болохоор байгаа. Будда гэдэг үг чинь бол гэгэрэл гэсэн юм уу бэ? Ийм үг шүү. Тэгэхээр энэ одоо Бурхны шин бол ийм гэдэг ингээд энэ утгын ойлгож За тэгээд өнөөдрийнхөө хичээлийг өндөрлөе. Цаг жаахан тавчих байгаа болохоор ингээд шууд гадаалчих юм да. Дагиж байна. Цаг яваад ээ дандан баагаа гондон. Тэмбийн юм бүрэндөө сажиж шуу. За та бүхэн төвдөөрөө монголоороо итгэлийн одоо яг уншаа жаахан уншид ингээд цагаашрч юм гээх сайн байна. Одоо хойшд хэдүүлээ төвдрийнхөө үеийг ингээд бодож уншаа. Яг тэр хэсгүүд одоо явж байгаа шүү дээ. За тэгээ өдрийг сайхан өнгөрүүлээ.